Одоо хилцэгдээд явхаар ажлын хэсэг гарах байх. Би төрөн эрүүл мэндийн яамныханд бол зүгээр яг амьдрал дээр практик дээр байгаа бэрхшээлтэй юмнуудыг та бүхэн маань мэдэж гинүү, судалгаа байна уу, яг өнөөдрийн байдлаар нэг юм байгаад байна гэдэг юм асуусан. Хангалттай хариулт авч чадаагүй, буудлаа ярьж байна. Энийн дээр анхаарья. Ажлын хэсгийнх маань ингэмэр байна. Одоо энэ хуулийн төсөл боловсруулалт ажлын хэсгүүд зөвхөн эндээ суугаад нэг юм хуулийн дээр нэр томьёон дээр тэгээ нэг хуулиудаа бусад хуулиудаа нийцүүлэх гэх хамаг цагаа бардаг нэг юм байна. Ажлын хэсгийнх ялангуяа энэ ажил хариуцж байгаа хүмүүс энэ хөдөө орон нутгаар нэг яваад байгаа чи. Их хурлын гишүүдтэй хамаалаг яв. Яг суман дээр багийн эмч нартай нь уулз. За яг энэ хуулийн дээр та бүхэн ямар саналтай байна? Яг ийм ийм концепцийн өөрчлөлтүүд орж байгаамаа. За сумын эмнэлэг дээр очиод уулзъя. Эмч нартай ярий. Аймгийн эмнэлэг дээр энэ эмнэлгийн байгууллагууд энэ шат шатны эрүүл мэндийн байгууллагуудынхаа саналуудыг сайн тусгамаар байна. Одоо ингэхээр ажлын хэсэг яд гэхээр аймгийн эрүүл мэндийн газар руу за манай энэ хуулийн дээр саналаа хэрүүлээрэй л гин. Нөгөөдөл нь контортоо сууж байгаа нэг хідэн өгүүлбэр хэлэхэд ирнэ. Энийн та хэдийн сууж байгаа боловсруулна. Яг тэр анхан шатанд тэр ахмад наснуудтай нялхастай анхан шатны төргийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа тэр эмч нартай баг эмч нартай сувилагч нартай газар дээр нуулзаад хэдүүлээ. Жаахан нухацтай ажилмаар байна. Энэ хууль бол маш чухал хууль. Явуулах хэрэгтэй. Тэгвэл амьдралд яг тулгамж байгаа асуудлуудыг нь шийдвэрлэх тэр эрх зүйн орчныг бүрдүүлэх нь хамгийн чухал байгаа юм л та. Тэгээ энийг энэ дотор ч ерөөсөө эмийн хүртээмжний асуудал, эмийн чанарын асуудал, эмийн үнийн асуудал гэдэг гурван юм л орж ирж байна шүү дээ. Нөгөө даатгалтай нь уйлдж байна, тендертэй уйлдж байна. А бүтэц зохион байгуулалт тэр эмийн түгээлт хүргэлттэй холбоотой ингээд нөгөө үйл ажиллагаатай холбоотой юмнууд орж ирж байгаа. Тэгэхээр энийг нэг тийм нэг амьдралд нэг тийм арай нэг ойр туулсан, үнэхээр нэг час хийсэн хууль болгож гаргахын тулд нэлээд их ажиллагаа хэрэгтэй. Энийг харин батлуулах гэж битгий яараарай. Батлуулахаас өмнө ажлын хэсэг дээр яг саяны энэ миний хэлсэн дагуу нэлээд сайн ажиллаж, яг газар дээр хүмүүстэйгээ уулзаж ажиллаараа. Би зүгээр нийслэлийн нөхцөлийг сайн мэдэхгүй байна. Энэ нийслэлийн өрхийн эмнэлгүүд энэ дүүргийн эмнэлгүүд дээр нөхцөл байдал ямар байгааг мэдэхгүй байна. Би яг орон нутгийн, хөдөө орон нутгийн малчдын тэр аймгийн төвийн, сумын төвийн иргэдийн эмнэлгийн үйлчилгээ ялангуяа эмтэн холбоотой энэ асуудлууд дээр ийм хөндрлүүд байдаг болохоор энэ рүү нь хурж нэг ажлын хэсэг ажилламаар байна. Сая төрөн их хурлын гишүүдийн хэлж байгаа энэ үгнүүдийг харахад үнэхээр хүн болгон анхаарал хандуулж байгаа ийм чухал хууль байна гэдгийг эрүүл мэндийн яамныхан маань маш сайн ойлгосон байх гэж бодож байна. Тийм болохоор энэ дээр хөнгөн хуумгай бити хандаараа энэ дээр бол одоо миний зүгээс ажлын хэсгийнхэн бүх мэдээлэл зөвлөгөөгөр ингэж хамтарч ажиллахад бол бэлэн байна. Та бүхэн бити энэ хуулинд хөнгөн хоомгоо бас залах уу, хайнг бити хандаарай, орж ирсэн шигээ бити ингэж хайнг хандаарай яамны нөхдөө. Тэгээ энэ хуулийн төслийг хэлцгийг дэмжиж байна.